тухай хувьд 43-ийн 3-т ажил олгогч нь ажил амралтын цагийг зохицуулах хөдөлмөр эрхлэлтийн одоо уян хатан нөхцөл хэрэглэх зэрэгээр ажилтны ажил амьдралын тэнцвэрийг хангахад дэмжлэг үзүүлэх хамтын гэрээ хөдөлмөрийн дотоод хим хэмжээнд тусгах замаар ажилтны хүүхдэд ээлтэй хүүхэд хамгааллын бодлого хэрэгжүүлнэ гэж заасан байна. Харин энэ хуулийг хэрэгжүүлэх хүрээнд маргааш хүүхдэд ээлтэй Монгол чуулганыг зохион байгуулах хэрэгтэй. За энэ хүүхдийн өмнө үр хүлээгчдийн чуулган маргааш буюу 5 сарын 27-нд өглөө 9 цагт хуралдах гэж байна. Энэ чуулган бол ерөөсөө хагас өдөр үргэлжилнэ. За одоо магадгүй урд өмнө хийгддэг чуулганаас арай өөр буюу ямар нэгэн одоо тань мэдэхүйн шин чанартай мэдээлэл яриад тэндээс одоо урайдлага итер гардаг юм уу? Тим зүйл ерөөсөө байхгүй. А энэ чуулганаар бид нар юуг одоо 6 сарын 1 буюу хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн өмнө одоо томчууд ямар ажил хийгээд түүнийгээ хүүхдүүдтэй одоо танилцуулах гэж байгаа вэ гэхээр хөдөлмөрийн тухай хуулийн 43-ийн 3-р заалт буюу одоо улсын хурлын гишүүн миний би хөдөлмөрийн тухай хуулийн ажлын хэсэгт ажиллаж энэ одоо заалтыг тусгуулсан байгаа. Тэгэхээр энэ заалтын хэрэгжилтийг хангах одоо хилцүүлгүүд хэрхэн хангах вэ гэдэг хилцүүлгүүд энэ одоо 3, 4, 5 сард одоо Монгол улсын бүх аж ахуй нэгжийг хамаарж байгаа одоо төрийн болон төрийн бус бизнесийн байгууллагуудын орчинд хийгдлээ. За энэ ямар одоо очиртай зүйл болох гэдэг нь вэ гэхээр Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага ажил олгогчнор хүүхд хамгааллын бодлоготой байна гэсэн ийм зүйл залт юм. Тэгэхээр энийг өөр дамжуулж яаж ийм гэхээр ерөөсөө Монгол улсын 3 хүүхэд дутмын нэг нь үл хайхрах хүчирхийлэл өртөөд яана гэдэг чинь бараг 350 мянган шахан хүүхэд байгаа. За яг одоо ковидын дараах статистикаар бол жилдээ 35 мянган хүүхэд буюу энэ 350 мянган хүүхдийн чинь 10% нь гэртээ өөрийнхөө гэртээ эцэг эхийнхээ дэргэд асран хамгаалагчаа хажууд гэмтэж бэртэж хүчирхийлүүлж мөн нас орж ийна гэсэн ийм одоо статистик байгаа. Тэгэхээр өнөөдрийн хүүхдийн эрх хаан зөрчигдөдийн гэвэл илүү гэр орныхоо орчин зөрчигдөд байгаа учраас бидний онцлогоо бол эцэг эх асран хамгаалагч томчууд бид хариуцлагагүй байгаад байгаа юм байна. Тэгвэл энийг энд одоо 35 мянган хүүхдийн ард байгаа ээж аав нарыг яаж хариуцлагажуулах юм бэ гэхээр Австрали улсын одоо туршлага болсон ажил олгогч буюу цалин өгдөг хүн нь илүү соён гэгэрүүлэх ажлыг хийх юм бол эцэг эхчүүд сонсдог гэсэн энэ одоо сайн туршлагын дагуу энийг хөдөлмөрийн тухай хуульд оруулсан байж байгаа. Нөгөөтөөгүр Монгол улсын ерөнхий сайдын ахалтдаг хүүхдийн төлөө үндэсний зөвлөлт энэ бүх одоо яамдын төрийн нарийн бичгийн дарга нар, дэд сайд нар, агентлагийн дарга нар улсын одоо дээд шүүх улсын ерхий прокурор цагдааг ерхий газрын дарга нар нь ордог олон улсын байгууллагад оролцдог Монгол улсад одоо итгэмжтэй үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас байгууллагуудын тэргүүнүүдийн үндэсний зөвлөлийн гишүүн байдаг. Мөн одоо бизнесийн байгууллагыг хамардаг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын тэргүүн нь энэ үндэсний зөвлөлийн гишүүн байдаг. А орон нутгаас бол одоо нийслэлийн эцэг дарга, сумын азар дарга, нийслэлийн хүүхдийн төлөө зөвлөлийн дарга, бүх 21 аймгийн дарга нар аймагта, сумдын дарга сумда хүүхдийн төлөө зөвлөлийн дарга нь байдаг. Тэгээ ийм том хөлтөө мөртлөө өнөөдрийн хүртэл зөвхөн одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам юм уу, боловсролын яам юм уу, эрүүл мэндийн яамны ажил юм шиг ингэж гурван яамд даатгаж ирсэн. А мөн одоо зөвхөн нэг олон улсын байгууллагууд нэг шторк явуулдаг юм уу, эцэг эхчүүдийг хариуцлагажуулах ажил хичнээн хийгээд энэ үр дүнгөө байгаа даа. Тэм учраас хүүхдийн төлөө үндэсний зөвлөлөөрөө дамжуулаад тэр ажил олгогч нар 43-ийн 3-р зүйл залтыг хэрэгжүүлэх, өөрөөр хэлбэл байгууллагынхаа ажилтнуудыг ажлын цагт нь сайн ажилуулад ар гэртээ амрах цагтаа байлгах, үр хүүхэд тань ичлтэйгээ байх цагаар нь хангах, цаг наргүй зарч буул мэт ажилуулдаггүй байх ийм одоо зарчмыг хуулиа хэрэгжүүлэх үүднээс хэрэгжүүлээд мөн одоо жилдээ 2-оос доошгүй удаа албан хаагчдаа сайн эцэг гэх байх, сайн аав ээж байх тал дээр соён гэгэрүүлэх ажлыг хийнэ гэж байгаа. За энэ ажил олгогчдоо яагаад хэрэгтэй байгаа юм бэ гэхээр энэ бол нэг тал нь илүү үр хүлээгээд байгаа юм биш. Ерөөсөө win-win буюу яг одоо тэнцүү зарчим энэ үйлчлэн. Тэгэхээр ажил олгогч ажилтныхаа ар гэрт ийхүү анхаарснараа тухайн ажилтан албан одоо газрынхаа удирдлагуудад тэр ажилдаа дуртай байх. А сайхан амарцсан ажилтан албан хаагч маргааш нэрэд ажилдаа үр бүтээмж гарган ажиллах, сэтгэлтэй ажиллах, за тогтвортой ажиллах, үүгээрээ одоо дамжуулаад тухайн байгууллагын үр одоо нөлөө
үр ашигтай ажиллахаас гадна нийгмийн хариуцлага илүү одоо сайжирч, нийгмийн харилцаа сайжрах, улс орны эдийн засаг хүртэл одоо дээшлэх ийм одоо боломжтой тал талын ач холбогдолтой ийм ажил гэж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 3 4 5 сард аж ахуй нэгж байгууллагууд юу хийчихв гэхээр яамдууд юу хийв гэхээр нэгдүгээр бид нар салбарынхаа ажилтнуудын ар гэрт анхаарах хэрэгтэй байна. Хүүхд хамгаалын бодлоготой бай, салбар болгон ажил олгогч болгон. Хоёрдугаар салбар болгоны номер 1-т нь ерөөсөө хүүхдийн эрх ашиг хөндөгдөж ийн үгүй юу гэдэг дээр анхаарал тавьж салбар болгоны бодлогын номер 1-т нь хүүхдээ одоо тэргүнд тавья гэдэг ийм хоёр зүйлийг л маргаашийн одоо чуулганаар хүүхдүүдэд амлах гэж байгаа. Тэгэхээр энэ бол урд өмнө ерөөсөө болж байгаагүй одоо ийм хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхдийн хөгжлийг хамгаалах анхаарсан нэлээд том дэвшил болсон ажил гэж харж байгаа.